Увс аймагт 5-р сард болсон онцлох үйл явдлууд. Увс аймгийн газар тариалагчдын нэгдсэн зөвлөгөөн боллоо. Увс аймгийн газар тариалагчдын нэгдсэн зөвлөгөөн баруун турун суман зохион байгуулагдлаа. Зөвлөгөөний үеэр аймгийн газар тариалангийн салбарын зорилт хэрэгжүүлэх арга хэмжээ 2018 оны цагаагаарын төлөв зориудаар хурд үндэс бий болох чиглэлийн мэдээлэл газар тариалангийн салбарын анхаарах асуудал шинээр гарсан хууль тогтоол журам үндэсний хөтөлбөрийг танилцуулж газар тариалан эрхлэгчдэд мэдээлэл өглөө. Бажинам аваргын нэрэмжит аваргын гараа олон хотын аварга шалгаруулах тэмцээн амжилттай болж өндөрлөлөө. Монгол улсын Хөлөмрийн Баатар Гавья Тамирчин, Ардын багш Одовгийн Балжинэм Увс аймагт хүрэлцэн ирж, нутгийн ард түмэн халуун дулаанаар үхтэн авсан. Энэ үеэр аваргын гараа олон хотын аварга шалгаруулах тэмцээн зохион байгуулагдлаа. Тэмцээн Завхан аймаг Увс аймгийн 13 сум, 6 сургуулийн 294 өнсөрийн жүдочид 2 өдрийн турш өрсөлдөж аваргуудаа тодорхойллоо. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Увс аймагт ажиллалаа. Ерөнхийлөгчийг Увс аймагт айлчлах үеэр цэргийн хүрээний хүндэт харуулж агсаж өгтөн авлаа. Мөн аймгийн засаг даргын тамгын газрын хурлын танхимд аймгийн удирдлагууд болон агентлаг албан байгуулгын дарга нар ойрт хөгжимчүүдийн тайдварт Увс аймгийн иргэдтэй уулзаж тэдний сонирхсан асуултанд хариулт өгч санал хүсэлтийг сонссон юм. Төрийн албан агшийн чадварыг бэхжүүлэх сургалт боллоо. Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн эрдэс байлиг түүхэн эдийн иж бүрэн санаачлах этис хөтөлбөр орон нутгийн цогц хөгжил төлөвлөлт төслийн хүрээнд төрийн албан агшийн чадварыг бэхжүүлэх зөвлөн тусах зорилгоор Монгол улсын их сургуулийн доктор профессорууд Увс аймагт хүрэлцэн ирж төрийн албан агшидд сургалт зохион байгууллаа. Сургалтыг байгууллагад болон хилтэс тус бүр дээр чиг үүргийн дагуу сэдвүүдээр явуулсан юм. Хамттай хөгжиж бизнес форум боллоо. Увс аймгийн засаг даргын тамгын газраас төр хувийн хөшлийн түншлэл хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх зорилгоор сангийн яамны дэмжлэгтэйгээр хамттай хөгжиж бизнес форумыг зохион байгууллаа. Форум Дэлхийн банкны экспортыг дэмжих төсөл, Азийн хөгжлийн банкны хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжил төсөл, аймгийн засаг даргын тамгын газар, хөдөлмөр халамж үйлчилгээний газар, хүнс хөдөө аж ахуйн газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, Улаангом политехник коллеж үйлдвэрлэл эрхлэгчид сумдын засаг даргын орлогч нийтдээ 170 гаруй хүн оролцсон юм. Авиас 2018 амжилттай зохион байгуулагдлаа. Урлагаар дамжуулж хүүхэд багчуудад гоо зөв хүмүүжил олгох, багш сурагчдын ур чадвар чөлөө сэтгэлгээ, өрсөлдөх чадварыг сайжруулах зорилготой аймгийн засаг даргын нэрэмжит Авиас 2018 урлаг уран бүтээлийн наадмыг 27 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Энэ жилийн хувьд 1-р шатны шалгаруулалт баруун бүс Тарайлан сум, зүүн бүс Малчин сум, төвийн бүс Улаангом сум туртус амжилттай зохиогдож, нийтдээ 1800 гаруй хүүхэд өрсөлдсөн. Ийхүү давхурдсан тоогоор аймгийн нэгдсэн шалгаруулалтанд 1200 орчим хүүхэд оролцож, нийтдээ 3000 гаруй хүүхэд энэ хуралдаанд авиас чадвараас сорьсон юм. Санхүүгийн сүр боловсролыг дээшлүүлэх уралдаан амжилттай болж өндөрлөө. Аймгийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хилтэс, арилжааны банкуд болон банк бус санхүүгийн байгууллага, боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хамтран Увс аймгийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд гар зургийн уралдаан, илтгэлийн уралдаан, зохион бичлэгийн уралдааныг зохион байгуулж амжилттай оролцсон сурагчдад шагналыг гардуулан өглөө. Энэхүү уралдаан сурагчдад санхүүгийн зөв зохистой хэрэглийг төлөвшүүлэх, мөнгө санхүүгийн зөв төлөвлөх, хоригдлол үүсгэх, санхүүгийн хэмнэл бий болгох, чадварыг эзэмшүүлэх, ирээдүйд амжилттай амьдрах их үүсвэрийн багасан олгооч холбогдлох бүхий уралдаан юм. Аз жаргалтай гэр бүл зөвлөгөн боллоо. Дэлхийн гэр бүлийн өдрийг тохиолдуулан Увс аймгийн засаг даргын тамгын газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, гал голомт үндэсний хөтөлбөр хамтран аз жаргалтай гэр бүл нэгдсэн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөний үеэр орон нутгийн дэх гэр бүлийн өнөөгийн байдал, хүнээр хүн хийх Монгол дэвшилт, уламжлал ба орчин үеийн гендерийн эрх тэгш байдлыг хангах аймгийн дэд хөтөлбөрийн танилцуулга гэх мэт илтгэл мэдээллүүдийг тавьсан юм. Ойр тэмүү олон улсын их наадам боллоо. Орос улбаны улсын халимгийн элиста отноо зохион байгуулагдсан ойр тэмүү язгуур урлагийн их наадам 5-р сарын 12-13 өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. Орос улбаны улсын халимаг Туваа, Алтай, Якут, Башгир, Бурайд улс хиттийн Шинжаа уугурын өөртөө зас хоорны уран бүтээлчид Монгол улсаа төлөөлөн Алтай хамтлаг, Увс аймгийн ойр хөгжимчүүдийн театрын ойр хамтлаг, Ховд аймгийн Ардын авиаснууд тус тус оролцсон томоохон цар хүрээг хамсан наадам болж өндөрлөлөө. Наадмын уртын дууны төрөлд Увс аймгийн ойр хөгжимчүүдийн театрын Дуучин Жаваагийн тулгай чадвар чансаа гараа тэргүүж тэргүүн байрлуулсан бол тус наадмын хамгийн дээд гран-при шагналыг ойр хөгжимчүүдийн театрын ойр хамтлаг өртсөн юм. Увс аймгийн тамирчид Аз ТВ-ийн аварга шалгаруулах тэмцээнд амжилттай оролцлоо. Олон улсын тахандогийн Аз ТВ-ийн аварга шалгаруулах тэмцээнд Увс аймгийн ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны тамирчид амжилттай оролцож 4 алт 5 мөнгө 8 хүрэл медаль хүртсэн байна. Тус тамирчид болон дасгалжуулагч 103 нарыг аймгийн удирдлагууд хүлээн авч хүндэтгэл үзүүллээ.
Усан аймгийн бичил урхаалчдын зөвлөгөөн боллоо. Ашигт малтмлыг бичил урхаан зохион байгуулалтын хэлбэрээр ашиглах, санал санаачлагыг идэвхжүүлэх зорилгоор аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөөлөлтийн хилтэс, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба, Швейцарын хөгжлийн агентлагийн тогтвортой бичил урхаан төсөл, аймгийн байгаль орчин аялжуулчлалын газар, мэрэгжлийн хяналтын газар хамтран Усан аймгийн бичил урхаанчдын нэгдсэн зөвлөгөөнийг зохион байгууллаа. Энэхүү зөвлөгөөнд агентлаг албан байгууллагын төлөөлөл Монгол банк 19 сум төрийн бус байгууллагууд нөхөрлөлийн гишүүд бичил урхаан эрхлэгчдээс бүрдсэн 120 гаруй хүн оролцсон юм а. Бөхмөрөн сум улсын тэргүүний сумаар шалгарлаа. Засгийн газрын хуралдаанаар Усан аймгийн Бөхмөрөн сум, Өвсгөл аймгийн Тарайлан сум, Дархуул аймгийн Орхон сум, Дорнод аймгийн Хөлнбөр сумдыг улсын тэргүүний сумаар шалгаруулсан. Өвсөн аймгийн ерөнхий боловсролын дөрөв сургуульд баярлалаа бяцхан номын самтаа боллоо. Солонгосын соёл спорт аялжуулчлалын яамнаас санаачлан Монголын боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны тусламжаар Өвсөн аймгийн Улаангом сумын цогцлбор 1-р сургууль болон Хиргас Өлгий Баруун Турун зэрэг сумдын сургуулиудад баярлалаа бяцхан номын санг байгууллаа. Төслийн зүгээс номын санд боловсролын системд хэрэгтэй 1700 номыг хандилсан бөгөөд бяцхан номын сан гэсэн орчинд сурагчид зөвхөн Солонгос биш бусад улс орнуудтай холбогдох Монголоор орчуулсан Солонгос ном англи хадмалтай хүүхэлдэйн гэн үзэх боломжтой юм аа. Мөн компьютер проектор, дилекц принтер, ширээ сандал зэрэг зүйлсээр номын санг төвчүүлсэн байна. Орос улбаны улсын Хизил хотод улсын өдрөөр дарга хэмжээ зохион байгуулагдлаа. Орос улбаны улсын Туа улсын Хизил хотноо 2018 оны 5-р сарын 25-наас 26-ны өдрүүдэд улсын өдрөөр дарга хэмжээ амжилттай зохион байгуулагдлаа. Энэвэр үндэсний бүхий барилдаа, усад үйлдвэрлэл үзэсгэлэн, албан уулзалтууд, гэрэл зураг болон музей үзэсгэлэн, урлаг соёлын арга хэмжээ зэрэг үйл ажиллагаанууд зохион байгуулагдсан юм а. Хүүхэд бидний гэрэлт ирээдүйн сургуулийн өмнөх боловсролын аймгийн 2-р зөвлөгөөн боллоо. Аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилтэс, боловсрол соёл урлагийн газар хамтран хүүхэд бидний гэрэлт ирээдүйн сургуулийн өмнөх боловсролын аймгийн 2-р зөвлөгөөнийг 5-р сарын 29-ний өдөр амжилттай зохион байгууллаа. Зөвлөгөөний үеэр Усан аймгийн сургуулийн өмнөх боловсролын өнөөгийн байдал тулгамдж байгаа асуудал, багшийн хөгжил хүүхдийн ирээдүй, сургуулийн өмнөх боловсрол заавал хэвшүүлэх сургуулийн агуулга арга зүй, сургуулийн орчны стандартыг хэрэгжүүлэх арга зам гэх мэтчлэн илтгэл мэдээллүүд тавигдсан юм а. Мөн зөвлөгөөний үеэр цэцэрлэгийн 500 гаруй хүүхэд багчууд сурсан мэдсэн зүйлсээ эцэг эхчүүд багш нартай тайлбарлсан юм а. Сумдын санхүүгийн албаны дарга төсөв төрийн сангийн мэрэгчлэнүүд сургалтанд хамрагдлаа. Аймгийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хилцээс Усан аймгийн 19 сумын санхүүгийн албаны дарга төсөв төрийн сангийн мэрэгчлэнүүдийг 2018 оны 5-р сарын 28-29-ний өдрүүдэд сургалтанд хамрууллаа. Сургалтын үеэр улсын болон орон нутгийн төсвийн тухай ерөнхий мэдээлэл, төсвийн сахилгах бат иргэдийн хяналт оролцоод идэвх хөтөлбөр, 2017 оны тайлан тушаалд анхаарах асуудлууд зэрэг мэдээллүүдийг тавьсан юм а. Мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх үйл ажиллагааг таниулахын сургалт боллоо. Санхүүгийн зохицуулах хорооноос орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа банк болон банк хүс санхүүгийн байгууллага, хадгаламж зээлийн хоршоо, үнэт цаасны компаниуд, даатгалын зуршлагчин болон хохирол үнэлгч байгууллагуудад мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх үйл ажиллагааг таниулах чиглэлийн сургалтыг зохион байгууллаа. 2018 оны хагас жилийн малын төвөр судалгааны сургалт явагдлаа. Монгол Улсын статистикийн тухай хуулийн дагуу хагас жилийн малын төвөр судалгааг 2018 оны 6-р сарын 4-өөс 11-ний өдрүүдэд улсын хэмжээнд нэгэн зэрэг зохион байгуулахаар боллоо. Аймгийн тоолгын комиссаар сумдад хагас жилийн малын төвөр судалгааг зохион байгуулах төрийн сангийн мэрэгчлэн статистик хариуцсан ажилтан нарт тоолгыг хэрхэн зохион байгуулах, хагас жилийн малын төвөр судалгааны зорилго, зарчим, маягт нөхөх заавраар сургалт зохион байгууллаа. Аймгийн улсын байсагчид Бөхмөрөн, Ховд, Өмнөгов, Өлхий сумдад ажиллалаа. Монгол Улсын статистикийн тухай, зөрчлийн тухай хуулиудын хэрэгжилтийг хангуулах, гарч болзошгүй эрсдэл зөрчлөөс урьдчилан сэргийлэх, анхан шатнаас суллуулж байгаа болон тооллого судалгааны анхдагч мэдээллийн чанарт тавих нэгжийн дотоодын хяналтыг сайжруулах, үр нөлөөг дээшлүүлэх, статистикийн салбарт ажиллаж байгаа ажилтнуудын чанарын талаарх мэдлэг ойлголтыг дээшлүүлэх чиглэлээр мэрэгжлийн тусалцаа үзүүлэх статистикийн төв, орон нутгийн байгууллага болон албан ёсны статистикийн анхдагч мэдээллийг гаргадаг анхан шатны нэгжийн хамтын ажиллагаа эргэх холбоог улам сайжруулах зорилгоор аймгийн боловсрол соёл урлагийн газар, эрүүл мэндийн газар, статистикийн хилцээний хамтарсан хяналт үнэлгээний баг Бөхмөрөн, Ховд, Өмнөгов, Өлхий сумдад ажиллалаа. Усан аймаг 5-р сард болсон онцлох үйл явдлууд.